Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За, ингээд Бики битээр Mobicom-ын цаг нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ дахин уулзж байгаа да. Туйл их баяртай байна. За, тэгээд Mobicom корпорациас хамгийн сүүлд зарлагдсан Урамшуулал. Урамшуулал шинэ бүтээгдэхүүний талаар мэдээллийг Бики маань үзэгч та бүхэндээ хүргэх болно. Би ч гэсэн давхар мэдээллийг бас сонсоод авъя. За, тэгэхээр энэ удаад би та бүхэндээ урьдчилан төлбөр үйлчилгээний шинэ хэрэглэгчдэд зориулсан 99 ГБ дата болон 12 сарын турш сар бүр Mobicom-ийн хэрэглээний эрхүүдээс бэлэглэх энэхүү урамшууллын талаар мэдээллийг хүргэнэ. За, мэдээч хэрэг хосолсон төлбөрт болон дараа төлбөрт үйлчилгээний шинэ хэрэглэгчдэд мөн багцаа ахиулсан хүмүүст ч бас зориулсан нэгэн урамшууллын талаар мэдээллийг хүргэнэ. За, тэгэхээр бүх хэрэглэгчдэд урамшуулалтай гэсэн үг юм шүү дээ, тийм? Тэгэхээр тэгвэл энэ урамшууллын талаар үзэгч олондоо мэдээллийг хүргэж. За, тэгэхээр Mobicom-ийн урьдчилсан төлбөрт MobiCard болон B брендийн хэрэглэгчид маань 99 ГБ датаг тус бүр 9 ГБ-аар сар бүр хувааж авах болно. За, дээрээс нь эхний 6 сарын турш 5 ГБ гээд ерөнхийдөө бол 9 дээр нэмэх нь 5 буюу MobiCard болон B брендийн хэрэглэгчид маань эхний 6 сарда 14 ГБ датаг бэлэн авах юм аа гэсэн үг. За, тэгээд үүнээс цааш болохоор 12 сарын турш сар бүр Mobicom-ийн одоо хэрэглээний эрхүүдээс бас бэлэн давнаа. Хийж баг датагаар буулж алж байгаа юм шүү. Ер нь бол дата бол хэрэгцээгүй хүн гэж бол байхгүй болсон шүү дээ. Тэгээд дээрээс 12 сарын эрэхтэй. Тийм. Тэгэхээр одоо юм тэгэл баг хүн хэрэгтэй бүх зүйлийг л баг өгчөж байгаа юм шүү дээ, Тийм. Тэгэхээр одоо би та бүхэнд 12 сарын турш одоо сар бүр ямар бэлэг байгаа талаар танилцуулъя. Нэр нь тэгэж. Урьдчилан төлбөрт үйлчилгээний MobiCard, B брэнд болон Stars-ын хэрэглэгчид маань 12 сарын турш Mobicom-ын хэрэглээний эрхүүдээс тус бүр бэлгэнд авах юм аа. За, нэг дэх сар нь ямар вэ? Тэгэхээр эдгээр хэрэглэгчид маань эхний сарда 3 ГБ дата багцыг бэлгэнд авна. За, хоёр дахь сарда сүлжээндээ хязгааргүй ярих эрх бэлгэнд авна. Гурав дахь сард харин сүлжээндээ хязгааргүй мессеж бичих эрхийг бэлгэнд авч байгаа. Харин дөрөв дэх сарда 1.5 ГБ дата багцыг 10 удаа идэвхжүүлэх эрх авах бол тав дахь сарда бусад сүлжээнд 100 минут ярих эрх авна. А 6 дахь сарда бусад сүлжээнд 100 мессеж бичих эрхийг бэлгэнд авч байгаа. За, тэгээд 7 дахь сар нь цаашаа яана гэнэ? 7 дахь сарда Mobicom-ийн сүлжээнд ярих болон мессеж бичихэд ашиглах 25 мянган бонус нэгж, 8 дахь сарда Hightone үйлчилгээний 1 сарын эрх, 9 дахь сарда 1.5 ГБ дата багцыг 10 удаа авах эрх, 10 дахь сарда дуудлага хадгалах үйлчилгээний 1 сарын эрх, 11 дахь сарда Mobicom-ийн сүлжээнд ярих болон мессеж бичихэд ашиглах 25 мянган бонус нэгж, харин 12 дахь сарда цэнэглэсэн нэгжийнхээ 50%-ийг кэндигээр буцаан авах эрхийг бэлгэнд авах болно. За, харин түрүүнд дурдсан нь болохоор MobiCard болон Stars-ын хэрэглэгчдэд очих 12 сарын одоо бэлгүүд байсан. А B брендийн залуустаа болохоор арай жоохон өөр бэлгийг бэлдсэн байгаа. Тэр нь бас ахаад 12 сартай. Тийм, 12 сар тус бүр өөр өөр бэлгийг бэлдсэн. За, одоо харж байгаа манай Бики бол яг гацхгүйгээр сайхан урамшуул бэлгийг шууд задлана. Харин B брендийн залуус маань эхний сарда 3 ГБ дата багцыг бэлгэнд авах бол хоёр дахь сарда ток багцыг тухайн сарда хэдэн ч удаа авч болно. Харин 3 дахь сарда чат багцыг хэдэн ч удаа авч болох бол 4 дахь сарда B free багцыг хэдэн ч удаа идэвхжүүлэх ийм бэлэгтэй болох юм аа. Харин 5 дахь сарда бусад сүлжээнд 100 минут ярих эрхийг бэлгэнд авах бол 6 дахь сарда бусад сүлжээнд 100 мессеж бичих эрхийг бэлгэнд авна. Би бол одоо эхнийхээ ингээ баг чийлэл баг мартчихлаа шүү дээ. За, тэгээд 6 7 7 7. Харин 7 дахь сарда лайк багцыг тухайн сарда хэдэн ч удаа идэвхжүүлэх эрхийг бэлгэнд авах бол 8 дахь сарда Hightone үйлчилгээний 1 сарын эрхийг бэлгэнд авна. Харин 9 дахь сарда 1.5 ГБ дата багцыг 10 удаа идэвхжүүлэх эрхийг бэлгэнд авах бол 10 дахь сарда дуудлага хадгалах үйлчилгээний 1 сарын эрхийг бэлгэнд авна. Харин 11 дахь сарда Mobicom-ийн сүлжээнд ярьж мессеж бичихэд зарцуулах 25 мянган бонус нэгжийг бэлгэнд авна. А ингээд 12 дахь сарда нэгжээр цэнэглэсэн бол 50%-ийг нь кэндигээр буцаан авах ийм бэм бэлгүүдтэй наа. Биш, ямар гоё юм бэ? Сар бүр дататай. Дээрээс нь хэрэглээний хэрэглээний эрхүүдийг бэлэгтэй, тийм. Тэгэхээр одоо энэ нэг зүгээр шинэ дугаар юм уу аваад энэ бүх одоо бэлэг аливаа датад хамрагдах хэрэгтэй. Аха, энэ бол Mobicom-ийн цоо шинэ хэрэглэгчдэд зориулсан урамшуулал байгаа. MobiCard болон B брэнд үйлчилгээний шинэ дугаарыг та аваад 99 ГБ дата дээр нэмэх нь 6 сарын турш 5 ГБ дата багцыг бэлгэнд авна гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол эхний 6 сард нь та 14 ГБ датаг бэлгэнд авах бол за үргэлжлүүлээд сар болгон 9 ГБ дата авна. За мэдээж дээрээс нь түрүүний дурдсан 12 сарын турш авах хэрэглээний эрхүүд нь бас дагалдаж байгаа. Харин MobiCard B брэнд Stars-ын хэрэглэгчид маань 12 сарын турш авах бэлгийг идэвхжүүлэхийг хүсэх юм бол сар бүрийн 15-наас өмнө 2000 төгрөгөөр дансаа цэнэглээд дараагийн урамшуулалтаа хамрагдах боломжтой. Энэхүү дугааруудаа одоо хаанаас авах вэ? Mobicom-ийн төв дээрээс л бус өөр газруудаас авч болох уу? Энэхүү дугаар маань болохоор 1000 нэгжтэй 1000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа. Та хэрвээ дугаар авахыг хүсэх юм бол Mobicom-ийн үндсэн болон гэрээд салбарууд, за агент болон гэрээд борлуулагч, мөн ESPOS ухаалаг машинаас авах боломжтой. Мэдээч хэрэг Mobicom цэг mn вебсайтаар ороод онлайнаар дугаараа сонгож аваарай. За зөвхөн цоо шинэ хэрэглэгчдээсээ гадна хэрвээ та өөрийнхөө нэр дээр Mobicom-ийн дугаартай бол дахиад шинээр дугаар авах юм бол түрүүн танилцуулсан 12 сарын турш бэлэгтэй урамшуулалд оролцох боломжтой. За энэхүү урамшууллууд маань ирэх 2020 оны 1-р сарын 31-ний дуустал үргэлжилж байгаа. За чи дээр дурж ирсэн те нөгөө нэг юу хосолсон төлбөрт. Зүгээр энгийн төл юу дараа төлбөрт. Тий, энэний талаар бас мэдээллийг бас үзэгч олондоо хуваалцаач. Тэгэхгүй бас нөгөө тэд нар чи дата бас авах бас бэлгийн бэлэг урамшуулалт орох хэрэгтэй шүү дээ, тий. За дараа төлбөрт болон хосолсон төлбөрт үйлчилгээний шинэ хэрэглэгчиддээ, за дээрээс нь багцаа ахиулсан хэрэглэгчиддээ 6 сарын турш сар бүр 3 ГБ дата багцыг бэлгэлж байгаа. Энэхүү урамшуулал маань 2020 оны 3 дугаар сарын 31-ний дуустал үргэлжлэх байгаа шүү. За тэгээд үзэгч олондоо хэлэхэд Mobicom корпорацийн одоо урамшуулал шинэ бүтээгдэхүүний талаар та бүхэндээ бяцхан мэдээллийг өглөө. За тэгээд та энэ удаагийн дугаараа ойлоо өндөрлөх үү? За тэгээ. Ингээд та бүхэн маань Mobicom-ийн урьдчилсан төлбөрт болон дараа төлбөрт, хосолсон төлбөрт бүх хэрэглэгчдэд зориулсан урамшуулал маань хамрагдаарай. Хугацаа бага байгаа тул та яараарай. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. Баяртай. Баяртай.